За өнөөдөр хайр дурлалын шавхны талаар ярилцсан. Хуулах, турлах бүгдээрээ дуртай. Гэвтэл дандаа шаргагдсан илээнүүд болсон байдаг. Өмнөх харилцаануудаас одоо шатцсан илээнүүд болсон. Тэр талаар ярьж. Нөгөө юу ээжсэн шүү дээ. Нанди эрдэн дээр бас ярьжсэн. Бид нар ингээд хайр дурлалыг харахад яг ингээд харахаар бодолт ингээд сумаар шүршигдсэн юм шиг гээд яг тийм байдлаар байхгүй. Дурлалыг хайж явах үед хүн өөрөө шарахтаа явагддаг байхгүй. Тэгээ тэрийг мэдтгүү. Тэгээд хайр дурлалын айцтай болчдөг гэсэн үг. Ер нь бол. Эхэнд ямар айцсэн. Байж тээ одоо блоклогччих уу, хаягдчих уу, хугацаа нь одоо сараас хэтрэхгүй байх уу. Next гээд одоо харилцаагаа дээшлүүлэх гэхэд дээшилж чадах уу. Эхэндээ болохоор мэдээж ингээл айл ингээл мэдрэх за гэл бүх юм л окей болно шүү дээ. Бүх зүйлийг л баргалаа. Бүгд ингээл тийм гэж хэлэх гээл эренч бай юмч. Тэгвэл чи яг ингээл дараагийн тэгвэл шатаа ахиулъя, харилцаагаа дээшлүүлъя. Одоо шууд тэгвэл амьдрий, танилцъя. Одоо юу гэдгийг аав ээжтэй холбогдъё, өөрийгөө илэрхийлье гэд унах үед яадаг вэ гэхээр хайхад эхэлчихэж байгаа юм. Үгүй хойлоо цогч болцож байгаагүй л. Тэр нөө болцож байгаа халаа үедээ ядж байгаа бас би лугаа тэмүүлээд хүүхэд хийчнэ. Төвөө би ч болцсон гэж ярьсан шүү дээ. Хүүхэд гэж яриаггүй шүү дээ. Гэх жишээний бол нөгөө гинтийн next гэсэн зүйлүүд гараад унцгаар чинь тэрэн дээр сэтгэл зүгээ бэлдээг болохоор сэтгэлүүдлийн байдлаас болж ийм зүйлүүд гарч ирээд байгаа. Тэгэхээр хүн бол зүгээр ингээд харилцаа гэдэг зүйлийг хүн баг өглөө нүдэнад сэрхээс ахуулаад харилцаанд орж байгаа шүү дээ. Одоо гэрт хэн бэ? Аав, ээж, дүү. Сайн үгүй л харилцаанд орж шүү дээ. Тэгвэл хосын харилцаагаар яг юу юм? Гарчхан л өөр болохоос өгүүлбэр нь адилхан шүү дээ. Адилхан задаргаад байгаа шүү дээ. Тэрний нэг өгүүлбэрээр нь юу ойлгоод яах гээд байгаа юм бэ гэдгээ өөрсдөө л мэднэ. Аливаа ямар нэгэн зүйлийг өөрсдөө шийдэж байгаа. Өөрсдөө л шийдвэрлэж байгаа. Тэгвэл тэрийг яагаад үүсгэх болсон? Юунаас болж үүсгэх болсон? Яагаад өнөөдрийг хүртэл тэгвэл хайрлцах болсон гэдгийг бид өөрсдөө зүгээр нөгөө мэдрэмж талаар аваад идэг. Гэтэл яг мэдрэмжийнхаа дагуу чи өөрөө хайрлагдсан юмтай хайрлагдсан залуу болчоод тэгвэл яг тэр зүйлийн ард чи яг юуг ойлгох гээд яагаад чамд тийм нандий? Яагаад чи шархлаад байгаа? Юунаас болж шархалсан? Гингүүт эрэгтэй ч бай эмэгтэй ч 8.5 тэрбум хүн байгаа шүү дээ. Дэлхийн нийт даяар бүртгэлтэйгээр гүйл баг 10 сая болчдөг гэсэн. 10 тэрбум болчдөг гэсэн. 10 сая гин. Тэгэнгүүт чинь нэгэн хүнд дурлаад нэгэн хүнээс гомдолцоод бүх 8.5 тэрбум хүний нэг төлөөлөлтөд нь уулцсан байж тэр хүнээ бүх залуучууд тэр эмэгтэйгээ бүх эмэгтэйчүүдийг харцдаг байхгүй. Тэгэхээр тэр хүнд нэгсэндээ туршлага байхгүй гоцтой. Нэг харилцаан дээрээсээ орхиж байгаа эмэгтэйж байгаа, орхигч байгаа залууч байгаа, хайж байгаа залууч байгаа, хаягж байгаа эмэгтэйж байгаа гэдэг шиг ухаараа л явчих واخхой. Тэгвэл ухаараад явчих үед яадаг вэ гэхээр тэр хүн танд даалгавартаа л ирсэн. Хэрвээ таны насанд орж байгаад таны тэнгэр шиг тийм сэтгүүртэй байна уу, мангар байна уу, мал байна уу, унгаж гин үү, бааж гин үү хамаагүй байхгүй. Хайрлаа л гэсэн үг. Тэгэхээр өөрийн нэгнээ олохын тулд хосын харилцаан дээр шарх үүсэж байгаа бол тэр чин танд нэгсэнтэй юм ойлгуулад байна л гэсэн үг. Зовлон ер нь бол хүссэндээ ирэхгүй л дээ. Зовлон бид нар өөрсдөө тэгээ бүтээсэн зүйлийнхаа үр дүнд нь гарч чадахгүйгээр би өмнө нь ийм байсан шүү дээ. Тэгэнгүүтээ одоо ийм болчлаа ингэж яриаггүй шүү дээ. Юу гэсэн үг юм бэ? Дурлаад харилцаад одоо ингэж яриул тэгээд наа чин шарах болохгүй тэгээд яах юм? Шарах болохгүй юу? Тэгэхээр бид өөрсдөө нөгөө ингээд аливаа ямар нэгэн зүйлийг хийхдээ юмыг ингээд дандаа нөгөө ач холбогдол байдлаар хараад байгаа байхгүй юу? Харилцааг нь тосын харилцаа гэж шаал тэнгэр газар шиг тийм. Багшийн харилцаа, шавын харилцаа гэл ялгаад байгаа. Яг мэдээж ялгаатай тэгжиж бид нар хизээ хаана хэрхэн ямар байдлаар яаж илэрхийлэх вэ? Зүгээр ангилал болохоос биш бүгдээрээ л адилхан нэг аргачлал, нэг үйлдэлээр л хийгдэж байгаа шүү дээ. Яагаад энийг тусад нь ангилаад байгаа гэдэг өөрөө бидний төрөгдөл واخгүй.
Мэдээж багшийн харилцаан дээр би хайрлаад миний ихнэр болооч гэх нь ховор штэ. Тийм харилцаа байгаа бол тэр хүнд л заяагдсан тохио буюу тэр хүний л хувь тавилан байхгүй. Тэгвэл эрдэмт багшийн хайр байгаагүй штэ. Надад зөвхөн хосын хайр буюу эхнэр нөхрийн хайр л гэж байгаа штэ. Тийм ээ? Яг ингэж үзэхээр юуг ялгаад байна гэвэл хүн өөрөө, юуг шийдвэрлээд байна гэвэл хүн өөрөө. Яагаад ялгаад байна гэвэл бас л хүн өөр. Энийг ингээ хуйлаа ярина гэвэл баг энэ сэдв дуусахгүй байна. Маш тавж бай тодорхойг бол бүх задаргаатаагаар нь ерөнхий байдлаар ингэж л багцлаа. Жишээтэй. Absolutely. Нэг харилцаанд тэнгуут тэрний дараа ихтэй танд хэлээ. Жинхэнэ гоё яаш гэлээ. Тэгээд дараа нь жоох орвил тэг ваш тэнгуут эртмээр энэ үнэтэй хэрэгжил тэг хийгээд ойлгоод энэ надад байсан. Шалтгаан юмч тохирохгүй болохоос л байгаа шүү дээ. Энэ бол үнэхээр надад тохирохгүй юм байна. Ийм юм надад гоё байсан. Энэ хүн намайг ингэж хайрлсан гоё байсан. Тэгсэн ч гоё дэлгэрсэн ч байл тэрвэрлсэн байсан ч юм. Тэг асууж очод наа. Сэтгэлийн гоё мэдрэмжүүд байгаа дээ надад. Тэгээд ийм юм байсан байна. Тэр хүний тэр харилцаанаас өөрийгөө нээгээд авахгүй да. Өөрийнхөө талаар шинэ мэдээлэл нээгээд бид бүгдээ турлын амьдрал гэж нэвчтэхгүй ирж байгаа шүү дээ бас. Нэг л удаа амьдарч байгаа нэг л удаа байж үү. Нэг дурлыг нэг л удаа болж байгаа. Тэгээд тэр эндээсээ үнэлтээ хийгээд за энэ хүн ийм шин ойсэн. Би дараагийн удаа ийм хүн байна. Тэг хийчихэл одоо нөгөө нэг хичээл болоод байгаа. Тэрс бид тэр нөгөө нэг хөлмөтө шүршүүлсэн юм шиг л тодорхойнууд явж байгаа шүү дээ. Баахан өвдөлттэй юм шиг хайжүүлээ. Хөлмөө намайг тэгж хэлээд тахтаа яах вэ? Тэгэл бөө ай санамжинда баахан шавтцсан хэлэнүүд явж байгаа. Гэтэл тэрийг миний хавтаг юм шиг юу гэхээр сүүлд нь бодоод исэн чинь яг л юм л юм байна. Цорын ганц сөүл минь нанди эртнэр хэлээ бах ирсэн шүү дээ. Тэгэхээр шууд эхнээсээ олоод суугаад гэд насан туршдаа сайхан амьдсан юм шиг байна. Бид чинь цөөхөн хүн байна. Гэтэл одоо яг Викторийг яриад байгаа шиг хүмүүстэй ингээд уйлзаад найзлаа зэд явж байгаа тэн дундаас ийм юм биш үү? Тийм биш үү? Надад тийм хүн тохирохгүй юм биш үү? Ийм хүн тохирох юм биш үү? Айгуу одоо би сайжруулсан шүү дээ. За би ингээд одоо ийм хүн болж байгаа юм байна гэдгийг ойлгож байгаа дараагийн удаа тэрийгэ барьж чадна шүү дээ. Ингээд яваад байхаар одоо нөгөө цорын ганцтай болцгүй. Эртэмж бэлэн, санааж бэлэн. Яг нэг цаанаас нэг ингээд тохируулсан нэг юм зурмас ингээд зураасаа тэр хоёр үлцээд байна шүү дээ. Тэгээд тийм харилцаанууд ч их хвчлэн за хоёулаа энэ амьдралыг хоёулаа туулах шүү гэдэг юм. Яг тэрдэг байна. Одоо нөгөө заяаны хань гэл яриад байгаа шүү дээ. Бүх зүйлд заяагдмал зүйлүүд бидэрт бүгдэнд нь байгаа. Ухаарах заяа байна, туулах заяа байна, ойлгох заяа байна, хүлээж авах заяа байна, ухамсарлах заяа байна, хичээх заяа байна. Заяа гэдэг чинь өөрөө бидний хувь тавилан багхгүй юу? Бидний өөрийн заяагдсан амьдралын хамгийн том заяагдмал амьдрал баггүй юу? За яа гэж байгаа зү. За гэж байна. Энэхийнх нөгөө яа гэдэг чинь тийм гэсэн үг шүү дээ. Магадгүй ингээд хошигнолоход за тийм ээ гэсэн үг яагаад байж болохгүй гэж. Зүгээр л хошноор л хэдүүл ингээд үдсжилт гэдэг юм уу шаргацсан үг юм уу нэ их гамшигын яриад явах юм. Тэгтэл
Одоо энэ зүйлийг ингээд бодоол үзэхээр яадаг вэ гэхээр бид нар бүгдээрээ л адилхан туулалтай байгаа. Туулал гэдэг нь одоо амьдралд өрнөд байгаа тэр цаг хугацааг л яриад байгаа шүү дээ. Одоо өглөө эрдэн босоод юу хийдэг? Өнөөдөр гонигтай байгаа мó, баяртай байгаа мó, тий? Хэрүүлтэй байгаа мó, хэрүүлгүй байгаа мó гэдэг шиг байхгүй юу? Тэгвэл сарнаа гэж өнөөдөр яж байгаа завтай юм уу, завгүй юм уу гэдэг шиг. Хүн болгоны амьдрал ингээд харилцаа адилгүй нэ. Бид нар нэг зүйл дээр л яг нэг ижил зүйлийг хийж чаддаг. Бүгдээрээ өөрсдөө тэр асуудал гэж үүсгээд байгаа тэр эргэлзээ, айдас, хүйдэс, залхуутай, яршигтай, ядаргаатай гэд хүний бие дээр илэрч болох бүх ундууцлын мэдрэмжийг тайлахын тулд бид нар тэнгээл хүлээн зөвшөөрчих ёстой байхгүй юу? Тэр чөлөөлтийг бид нар бүгдээрээ хийж чаддаг. Тэгвэл тэрнтэйгээ нүүр тулж байгаа хүмүүсд яадаг вэ гэхээр эрдмээ чиний тулал өөртөө, сарнаа чиний тулал өөртөө. Үнэ? Тэрийг бол хин ч үгүйсэхгүй. Гэхдээ бид нар бүгдээрээ адилхан чөлөөлөгддөг шүү дээ. Яагаад ялгаж өөрийгөө харьцаад байгаа? Та яг надаас ялгаатай нүнэ. Гэхдээ таны ухаарах зүйл чинь надтай л адилхан шүү дээ. Бид нар бүгдээрээ л адилхан чөлөөлт хийж байгаа шүү дээ. Яагаад би танаас ялгаатай? Чөлөөлт хийдгээрээ хүн болгон өөр чөлөөлт хийдэг байсан бол эрдэм ингэж зоригтойгоор ярьж чадахгүй. Одоо энийг чи ингээл амнаас гарцсан л хүн болгон сонсно гэдгээр би итгэлтэй хэлж чадна. Тэнгүүт чи ингээд чиний амьдрал өөр, миний амьдрал өөр. Би ч хам шиг байсан бол ингэсэн байгаа. Би ч хам шиг биш болохоор ингэж байгаа. Нөө үгүй шүү дээ. Яагаад? Чи why юм бэ? Амьдралыг чи live гэж бодоод байгаа юм уу? Эсвэл demos гэж бодоод байгаа юм? Эсвэл angel гэж бодоод байгаа юм? Чиний толгой яг яаж ажиллаад байгаа юм бэ? Өөрөө сонголтоо хийчихэд өөрөө гомдчихэд яагаад хүнийг муухай хараад байгаа юм бэ? Чи хүнд таалагдах гэж амьдрах биш. Чи өөртөө өөрийгөө хайрлаж амьдрах гэж ирээд хайрыг хүсээ эцтэй. Бид нар өөртөө хайраас бүтээ эцтэй. Аав ээжийн хайраас, хүслээс нөгөө хүсэл мөрөөдөл тэмүүлж зориг чинь шүү дээ. Тэрний үсээ хүслэнд хүрээд бид нар үр хөвгтөнд болчихсон. Охин нь хүн болоод ирсэн. Тэг бид нар яагаад дахиад нэгэн талынхаа нөгөө талыг олох гэж зовоод байгаа. Аав ээж мандсан тийм тололтой байсан шүү дээ. Аав ээж маань шууд нийлээгүй шүү дээ. Адам аав ээж нас зөвшөөрөхөд ундуутчихсан үе байж лээсэн байгаа. Хоорондоо уцаар ярихад гэр бүлийнх нь хүмүүсд хяндаг л байсан байгаа. Бид нар дээр тохиолж байгаа бүх зүйлүүд аав ээжтэй ирсэн тохиолдсон л байна шүү дээ. Аав ээжүүд яг нөгөө бидрээс төрүүлээд амьдарч байгаа болохоор бидэртэй харьцахаар яг одооныхоо төвшингээр яриад байгаа байхгүй. Яагаад аргагүй шүү дээ. Тэд нар чинь ойлгохоо ойлгоод хүлээж аваад суралцаад мэдхээ мэдээд мэдлэгээ дэвшлүүлсэн хүмүүс чинь тэр өнгөрсөн амьдралтайгаа байхгүй шүү дээ. Одоо цагтаа л амьдрал шүү дээ. Тэгээ одоо цагтаа амьдарч байгааг нь бид нар харахгүй. Та хэд бидний өмнөөс залуу байгаагүй юм шиг гомдлоод байгаа байхгүй. Бид нар ч яг аав ээжийн үе дээр очиод бидний хүүхдүүдс бидний насан дээр очиод бидний хүүхдүүдс нь тэгэн шүү дээ. Тэгэхээр бид нар жоохон носон бацаанаа та нар амьдрал мэдхгүй байна да. Би чамааг бодвол нэг аамс илүү илээсэн да гэд энийгээ сууж байгаа нэг. Даалгавраа игээд дүнгээ авцсан тэгж суухгүй яах вэ дээл гэдэг шиг байхгүй. Тэгэхээр бид нарт бол бидрийг хинж цавах, бид нар өөрөө өөрсдөө л цавж байгаа. Бидрийг хинж гомдоогоогүй, бидрийг хинж дээрдлэхээгүй, торомчлаагүй. Монголчууд яагаад амны бэлэгтээ ерөөлтөө байдаг вэ? Сүнслэг байдлаар зэн тайлбарлаж байгаа сүнслэг байдлаар суралцж байгаа та өөрөө ч мэдж байгаа энгийн хүн ч өөрөө энийг бурхан шашнаар ч ойлгож байна. Бид нар зөвхөн юуг хүлээж авахгүй гэдэг хүлээн зөвшөөрөлтөө өөртөө яалгаад байгаа байхгүй яах юм өөрийгөө хүнээс ялгаж үзээд байгаа юм чи яаж та хэрэгтэй зүйлээ өөртөө хүлээж авах юм би ийм хүн гайхаад байна уу би угаасаа л ийм хүн би ингэдэг хүн л дээ хинч таныг тодорхойлог та өөрийгөө тодорхойлцоос чинь хин тантай харилцахыг хүсгэн хин таныг хүндлэх хинч хүндлэхгүй шүү дээ шархаа өөрөө бас ингэж үсгээд байгаа байхгүй бид нар санамсаргүй байдлаар өөрсдөө шархлуулждаг санамсаргүй байдлаар бид нар хүнийг шархлуулждаг санамсаргүй байдлаар бид нар алдаа хийждэг санамсаргүй байдлаар бид нар хүнийг бас гинтийн байдлаар баярлуулж чаддаг бүх зүйлийг санаатаа бид нар хийдэг яалж харахгүй бид нар өөрсдөө тэр аливаа ямар нэгэн зүйлээ хийхдээ хэр нухацтай хийж чаддаг хүн бэ хэр хариуцлагатай хүн бэ хэр инэрэнгуй хүн бэ хэр өөрийгөө боловсруулсан хүн бэ гэдэг дээрээс
Дараа нь мэдрэгдэж байгаа үр нөлөө гарч байгаа. Та юу тарин тэрийг л хураана. Таны гомдоод бол та өөрөө л тэр гомдлынхаа үрээс болгоц гэсэн. Та нөхөртөө, их нэртэй, үр хүүтэй битгий гомд. Та өөрөө гомдоочод яагаад нөхөр хүүхдээсээ, эхнэр хүүхдээсээ гомдол ирээд байгаа? Өөрөө сонголтоо хийж хаалгаас авч гарчаад хүний өмнөөс гавь байгуулсан юм шиг тамхитатад архиугаа суугна. Таны зөв юм уу? Та өөртөө ийм хогийн зүйл дээр ийм ямар ч үн цэнэгүй үнэртэд үзэх юм бол хог мэт тийм муухай үнэрийг өөрөө гаргачаад яагаад та хайрыг хүсээд байгаа гэж гоё яриад байгаа. Та өөртөө хурамч шүү дээ. Та хайрыг хүссэн бол хосын харилцааныхаа та хэрэг эрэхтэй бол та баатар. Та эмхтэй бол та хатна шүү дээ. Хатна нь хатна шигэ байгаад баатар нь баатар шиг хаан байгаад охин нь охин шигэ хүн шигэ байл л та. Өөртөө таад аль альных нь ингээд орон зайн дээр өөртөө дэгдэж орчоод дараа нь би чиний өмнөөс ингэж хийгээд байна. Би ийм байгаагүй юм да. Таад өөртөө сонголтоо хийсэн шүү дээ. Ингээ бодоод үзэхээр бид нар ингээд маш жижигэн зүйлийг ингээд санамсаргүй хийсээр байгаад нөгөөх нь ингээд буг шарах болгонгоо хэрүүл болж байгаа. Гэтэл хэрүүлэх ямар ч хэрэгцээг байхгүй. Нөгөө гой нандин зүйл чалах болж. Тэгээ энэ дээрээс салалт үүсэж байна. Энэ дээрээс үл ойлголцол буюу итгэлцэл ивдэрч байна. Энэ дээрээс хүндэтгэл байхгүй болж эхэлж байна. Ингээд шархалж эхэлж байна. Тэгээ бусдын амьдрал бол бусдын амьдрал, таны амьдрал бол таны амьдрал. Битгий бусдын амьдралтаа бас жишээд агараа гэж хэлмээр. Тэр бусдын амьдрал яг үү дондог долмогийн амьдрал дондог долмоо штэ. Дондог долом хатан шиг байна л эцтэй. Таны амьдрал яачаад байгаа. Намагнаасаа гарч чадахгүй мэлхий байгаа юм. Тэгвэл та тэрийг дээшлүүлэлтэй. Та тэрийг хүч болгох эхнэрээ нөхрөө олж авчаад та өөрөө л эрхлүүлээд хөвтөд байгаа болохоос та өөрөө тэр хүнийг баатар болгож хатан болгож чадахгүй шүү дээ. Бид бүгдээрээ өөрсдийн буруу гэж хүлээн зөвшөөрч өөрсдөө бид нар өөрөөсөө дайчилгаа, санаачилгаа тэр асуудлын галыг унтраах хорыг өөрсдөө бэлдэхгүй бол өөрсдөө хорондоо нагартаад өөрсдөө галтаа шатаж өгөх байдаг байхгүй юу? Тэгэхээр тэнэг бай гэвэл таны амьдрал ямар ч байдлаар гоё болохгүй. Та сайхан бай гэвэл та өөрөө л зүтг. Та хинээс ч өмнө амьдраагүй. Та өөрийнхөө хайрын үн цэнийг яагаад үерхэж байгаад гэр бүл болсон. Яагаад аав ээж болсон. Тэрнийхээ эзэн л байл та. Та захиалсан бараагаа хүсэж авчаад за сонирхол буурчлаа гэд хайч чадахгүй ч сонирхолч буурцаас байлгаал идэх үстэй. Тэгвэл тэр байгаа гэд байгаа зүйлэл байгаагаа мэдэрч хэлтэй. Тэгвэл тэр өөрөө үнцэн байхгүй. Ийм л байгаад байгаа. Сэтгэлийн боловсрол. Нэг юм чинь тэр багны стэйк тэр амьдрал чинь үүштэй судалж байгаа юм. Яг одоо багтаа үзсэн хэлсэн амьдралаараа жоохон багтаа миний амьдрал ийм шийдвэр гаргасан бэ гэсэн та би яг энэ 7 хоногт нэг юм ажиллаа. Тэрнээс жишээ татаад ярил болгочихлаа тий. Аав ээж нь хүүхдээ гэсэн ч юм эсвэл нэг удаа ярьж байхдаа аав ээж хаа үгнээс тий хүүхдээ болоогүйсэн юм. Нэг ийм их усүрийн харин аав ээж орчин хайраараа их усүр бий болгосон байж их усүр аав ээж нөгөө санамсаргүй алтаагаараа нэгцээчаад тэр хүүхд би айлдах юм байна гэж бодчихдаг байхгүй. Гэтэ тэрийг тэр хүүхд би ботсон гэж өөрөөс мэдгүй. Тэгэнгүүт
Дараа нь хүний сонголтын дээр яадаг вэ гэхээр өөрийн хүнийг хаалгах тэр хүн би яаж хаалгах вэ? Өөрийн дандаа ингээ хаалгах гэж шахаад зүргэж тэрний бүх юм ихтэй. Тэгвэл яагаад сүнслэг байдаг вэ? Яагаад өөрийгөө онцлох? Тэр сүнстэй нэг өөрийгөө үл тийшээ орохоор одоо би нөгөө ажил харилцаанд яагаад асч байгаагүй миний сонголт яагаад юм сонирн байгаад байна гэж чинь эндээс тэрийг олсны тул сэтгэлзүйдэг ажиллаж би яасан бэлээ одоо нөгөө эртний яриад уулал тий ингээд надад нэг юм хэд хэдэн туршлага байна шүү дээ тэр хэд хэдэн туршлага харсан чинь нэг буцлаад харсан чинь би юу нэг эртний сонголтын дээр энийг юм аа яаж явж юм хүнтэй дайралтчдаг гэдэг үгийг хүмүүс айгүй хэлдэг шүү дээ гэтэл тэрний чинь англиар нь бүгд юм эрт байдаг. Тэгээд тэрийг ингээ хөөж явжаад олонгууд одоо сонголт ч ондоо олж ирнэ. Яа гэхээр та тэр өмнөх харилцаанаас хичээлээ сурчиж байгаа. За би ийм юмнаас болоод ингээд ийм сонголтыг аваад энэ дээр айгүй ихээр нөгөө лайвэ гэж ярьдаг шүү дээ. Би сая нөгөө лай гэдгийн зүгээр нөгөө гинт сониуцсан хөдлөл нөгөө үг үсэг задлж сонирхтгоор ярьсан ч сая айл гэдэг үг биш шүү дээ. Тийм. Тэр айл гэрүүлд өссөн тэр хүүхэд ямар тэнэг хүмүүжлтэй лай байл гэдэг юм байна л да. Ер нь л сая яг лай гэдгийг ингээд тонгруулаад дахиад үзсэн чинь айл гэж байгаа хөх. Тэгэхээр чи хүүхэд өөрийнхөө гэр бүлдэл хүмүүжил авч байгаа шүү дээ. Үхэн хөлтлөө хүмүүжил авч байгаа. Тэгвэл багадаа гэхэд үгийнхаа юу амьдралын түүхийг ч мэднэ. Нэг тийм гой цагаахан гэрэл байгаагүй. Гэтэл тэгвэл яаж эрдэм тэгвэл яг энэ гэрлэр байсан. Надаа итгэл байсан бохоггүй. Хамгийн гоё. Би өөрийнхөө гэрийг олноо. Би зөвхөн энэ гэрт юм л ойлгох гэж ирсэн. Гэхдээ энэ миний гэр биш. Би хурдан том болгол юм бол би энэ гэрээс зайлчихна гэж боддог байсан. 6 настай хатаал тэгж боддог байсан. Гэтэл энийг хүмүүс сонсгол хүүхэн юу эрдэм юу ирч. Үгүй хүн болгоны тулд өнөөдрийг хүрэх эрдэмдэр тийм тардан байгаагүй. Бид нар ингэж л давдаг байхгүй юу? Яг гоо энийг зоригтой хэлж байгаа нь эрдэмл болохоос ш бидэрт байгаа. Бид нар өөрсдөө тэрийг хүлээн зөвшөөрөхгүй байна. Сайхан амьдэрсэн л гэж боддог. Яа тэгэхээр аав ээжийн зөв гэдэг. Аав ээжийн сайн байх гэдэг. Гэтэл та өөрийгөө хуурцсан байгаа гэдгийг мэдэх үед эрдэмтэй адилхан зориг гаргаж байна. Тэрс Монголын бүх амьдрал сайхан гэж би үнэхээр хэлж чадахгүй уучлаарай. Ногдмол зүйлүүд зөндөө байгаа. Монголчууд бид нар ялангуяа амны бэлгээс арчтын бэлэг гэдгээр бид нар өөрсдөө муу яваг хилдэг. Үр хүүхдээ сайн байлгахын тулд. Гэтэл тэр соёл нь одоо жоохон гажуудад хүний доогор орчихгүй юмсан гэж гажуудсан байлээ. Уул нь ёсон зөв яваад байгаа нь хэрэгжүүлж байгаа бодлого нь худлаа. Мөнгөний хороо болгоо ичиж байгаа юм. Одоо чадaltaй явж байгаа гэдгийг нь одоо тэгэл нөгөө лаанд 570 600 тий. Гэтэл яг үнийг хэлэхэд наа чинь байгаль үйлдвэрлэж байгаа шүү дээ. Та байгалийн бүтээгдэхүүнээс авчаад яг наатаа юунд ашиглах гэдэг. Үнэхээр хэрэг зориг нь гаргаад тулд нь ашиглаад эвдэж хайчаа. За мөнгө зарцуулсан маань хэрэггүй хөрөнгө оруулалт байсангүй гэдэг шиг тий. Байвал хамаалах. Чадахгүй та нэг машин оруулж иж Улаанбаатарын төвчрлийг нэгээр нэмж явах гэдэг. Айл гэрүүлд нэг машин байхад хангалттай шүү. Тэгэхээр 5 айлыг 5 машин таагаад явах бүүн зардал. Тэгээд би сая юм сэтгэлээ шахах гэсэн. Тэгээд ажиллаж ойлгосон учраас яахгүй. Тэгээд эрдмийн яриад бүлээн зөвшөөрөл би тэнэг хүмүүс болох юм а гэдэг бүлээн зөвшөөрлөөс эхэлж байгаа шүү дээ. Би өөр бүтээсэн юм. Тэр хүмүүсийг би сонгосон шүү дээ. Би найзлаад би хайсан. Би сонсон бааш. Тэгэл ийм зам хийж тэр нэлтүүдээ хийгээд би бол дүгнэлттэй эртэв шиг уулзахаас өмнө хийгээд би сая л хийж байгаа. Бүр амьдрал ингээд яваад хүүхд мөхтэй болоод бүр тогтчихлээ. Би үнэ яаж амьдрал
Тэс эхэлж юм. Хоёр ондоо төлөлтэй. Явж байгаа. Бай ондоо үлсэн. Би хайрлуулахгүй гэдэг сонголтыг аль хамсагтаа хийцэн байсан болж байгаа. Би хайрлуулах биш тийм. Сонголтыг өөрчлөхөд миний хажууд юм. Би өөрийгөө хажуудын хүмүүс. Ийм шиг. Юу тарин тэрийгэ хураана гэдэг нь нэг аахгүй. Өөртөө Ажил авдаг хорвоо. Ер нь бол өөрийгөө бол төгччихдэг. Төгччихэж Яг цаажийг онголгодог. Тэр цаажийг хянголгодог гэхээр таны хайр. Тэр л бид өөртөө тэгжиж хайр хүчлэх хэрэгтэй болж байгаа. Гүн бид тэр байглаасаа бүтэн хайр ирсэн. Тэгэл хугацааны явцад гаж юм сонсвол тий жоохон бохт ачаач юм сонсон гоо. Алчрах байна. Би чинь биш үү? Биш дээ. Тэр сонголтууд тавсан татваргаар өөртөө ажиллаж нөгөө хойлоцсон бас нэг дээр нэг ярьжсэн гэж. Залуу хүн хүчээрээ ахмаг хүн насаараа буюу ухаанаараа гэж ярьдаг. Инхээр залуу байхад яагаад бид нар хүчээр ашиглаад байгаа юм гэхээр бид нар хурцтай байгаа байхгүй. Тэгвэл тэр хүч тамираа насны хязгаарт хүрэх тэр ухааны орон зайд хүрэх хүртлээр бэлтжимээр байгаа байхгүй уусмал. Бодлоор л тэнгүүд дараа нь насныхаа хэмжээнд ороход мэдээж хөдөлгөөн маань багасна шүү дээ. Тэр үе цаган ухаанаа тэлцвэл хүн болгонд ухаарлаа хэлчихэж байгаа байхгүй. Уул нь тэгжэл хүн амтармаар. Тэгвэл нөгөө юу нь болдог гээд хитрхи нөгөө учир шалтгааныг хаагаа явахаар хүн тэрэндээ орооцлогдол явдаг. Энэ ямар ч гэдэг энэ яагаад ингэж байгаа. Яагаад яг үнийг хэлээ тэгж яагаад гэж явах цаг хугацаа бидэрт байхгүй шүү дээ. Цаг хугацаа чинь секундээр явж гин. Өнөөдрийн бит хоёрын нэг цагийн энэ подкаст байлаа гэд энэ бит хоёр цаг хугацаанд дүүрэн байгаа болохоор ад жаргалтай ярьж байгаа. Үнцэнтэйгээр хийж байгаа байхгүй. Энд чи өөрөө хайр байхгүй. Тэгвэл хосын харилцаац яг ийм үнцэнтэй л баймаар байхгүй. Тэгвэл бид нар бүгдээрээ чадна. Гагцгоо одоо та нар тэр муухай мэдрэмж авсан бол би тэнийг үжээ намайг уучлаарай өршөөгөр. Тэгэл чин сэтгэлээс хэлж нүдэ амжгаад зүрхээ барьж хагаад ингээд төрийн дуул сонсож байгаа юм шиг тий. Ятаж хамгийн ингэ жишээ. Тэд зүрх чинь нэг бүлэглэн штэ хүн л юмч тий. Бид нар үхээгүй штэ махан битэр штэ. Тэгэд ингэ байж байгаа л уучлаарай өршөөгөр би тэнийг үж. Гэхлээд үцэлт. Нүдэ нэхэдний ахгүй гэхэд татраал байна штэ. Зүгээр ингийн жишээ. Сэтгэл бид нар гаргахгүй байхгүй өөртөө. Хүнд нэг худлаа сэтгэл гаргаад идэг. Хүний ингээд хүн ингээд надтай ярьлаа гэд би тэр хүнийг ойлгож чадаад байгаа нэ. Тэр хүнд би өөрийгөө ойлгуулж чадахгүй болохоор тэрэндээ зовоод байгаа. Гэтэл яагаад би ойлгуулж чадахгүй? Би тэр хүнд зүгээр таалагдах гэдэг байгаа. Би таалагдчих яах гэдэг. Тэр хүн чөлөөтэйгээр өөрийнхөө эрхийг гаргаж чадчих шүү дээ. Өөрийнхөө цаг хугацааныхаа эзэн байж шүү дээ. Тэгэхэд би тэрэн дээр таалагдаж яг ямар хэрэгтэй хайрын цаг. Өмнө нь би хайрт орлолтой уучрахаас нь яг ийм л байсан юм бэл. Ингэсээр хагаад өөрийнхөө шарахыг үүсгэсэн. Маш их уйлсан. Уйлдал бүр хязгааргүйсэн. Толгоо өвдөх цаашаа нүд улааж хорцох цаашаа гэсэн. Тэгтээ одоо надад гоё яадаг. Таваа гарцсан юм чинь. Тэгэл миний хувьд хамгийн том ач жаргалтай. Тэгэхээр зориг гаргасан маань миний хувьд хамгийн том аз завшаан байсан. Сонголтынхаа хувь заяаныхаа хувь тавилангийнхаа эзэн болсон. Тэр зориг гаргах чадахгүй гомдлоод байгаа байхгүй шалтгаан хэлээд. Шалтгаан хийх нэг хормоо зориг гаргахад зарцуулж байгаа. Тэгвэл цаг хугацаа чинь танд баригдана. Та шалтгаалалга бол тойрол Монголын маргааш ямар дуусах вэ? Маргааш гэж хэлдэг шүү. Тэгтэл яг маргаашаар яах гэдэг. Таны өдөр болгоны хийх цаг хугацаа чинь маргаашаар түгжигдээ та өөрийгөө чойжлоод байгаа байхгүй. Та ухамсаргүй гэж хэлчихэж дээ. Тэнийг бол тэнгээ хэлчихэлд. Мангараал хэлчихэлд.
Хүн алдаа дутагдлаа хүлийн зөвшөөрж та тэрнийхээ тайллыг болвол танд тэр чинь дээр штэ. Тэр зүйл таныг зовоохгүй штэ. Та өөрөө хийхгүй гэж гүрийгээд байгаа чинь таны зовлон бохгүй. Тэрийгэ илжих юм бол танд ад жаргал ирнэ штэ. Таны хүүхэд чинь таныг хүндэлнэ. Таны охин чинь таныг хайрлна. Таны эхнэр чинь таныг хүндэлнэ. Таны эхнэр ч гэсэн таныг хайрлах гэж л ирсэн. Таны нөхөрцөн таныг хайрлах гэж л ирсэн болохоор нөхөр чинь болсон. Бүгдээрээ бол хайр байгаад байгаа хөөхгүй. Би бинээс ингээ хүлээгээл дор бүр нь ингээ өөр юм бодчихдаг. Тэгэл хүлээгэл энэ надад ингэж хэлэх ёстой. Би ингэж хэлэхгүй бол энийг зүгээр хайн энэ үгийн тэнийг төмөс. Өнөөдөр би бас нэг рил үтчихэд айгүй муухай санагдсан. Би гэс юм учаа та хэд хэлж. Яг хөнгөн байдлаар хүмүүсд маазарч олноо, эрх чөлөөтэй байж бол. Тэрийг би үгүйсэхгүй. Гэхдээ чи айлын ихнэр болсон бол ягаад нөхрөө комеди UB комеди шиг тий нөгөө хошоо ярьдаг урлагийн чанар гарсан хүмүүс шиг нөхрөө олон төмний нүдэн дээр манай нөхөр 70% төмсөн туртаа төмсний салаад иддэг төмсний юу нү шейк уудаг гэнэ юу яриад байгаа юм бэ? Чи үхэн нийцтэй энэ ч одоо төмс чин цардуул штэ сахарт болно штэ. Олох юм олж маазрал та. Наа чин тэнэглэл байна штэ. Чи яаж айлын ихнэр гэж яваад байгаа. Их хүн штэ. Би тэрийг ээж болсныг мэднэ. Яг тэгэхээр бас л нэг сошиал бод. Өнөөдөр би Facebook дээр харчаад we are you doing hello гэмээр санагдсан. Чи яг юу хийгээд байгаа юм? Их хүн байж. Чи хатан бидтэй. Хаана ингэж доромжлохоор таны төр засаг яах вэ? За яг таны нөхрөөсөө цэцэг аваагүй тэгэж маазарсан байж болно. Тэр таны үйлдэлээс юм болно. Зоригтой байна нэгэн бодлоо. Эргээр ярил. Энийг төм хүн сонсон штэ. Буруу үлгэр дүүрэл авал та энийг хариуцж чадах юм. Энийг л хариуцлага буюу хайр гэж яриад байгаа. Бид нар хайрыг түгээх гэж бол тэнэгтэж болохгүй. Ягаад ч энэ ч ухамсарлаагүй жоохон хөвгт зөндөө байгаа штэ. Бид нар ягаад үр хөвгтүүдийнхээ аав ээж нэ? Бид нар тэр хөвгтүүдэд ухаантай байх гэж амьдралын болно болохгүй гэдэг өөрийнх нь сонголтынх нь өөрийнх нь эзэн байхын тулд бид нар аав ээж нь болж хамгаалаад байгаа шин. Тэгээ аав ээж нь хүүхдээ хамгаалж ядчих байгаа цоошлоор хідэн гарууд нь энэ бол гоё би болоод гайхаад байна уу чи гэдэг шиг ир хүүтэд байгаа хүмүүсээс яаж хамгаалах юм тэгвэл. Бид нар бол одоо өөрсдөө бол гоё мэдсэн гэж би хаасан танталтын артаа. Ганцхан танталтаар яах гэдэг нь тэр амин чуваа ичээгээд шүү дээ. Тэгж нөхрөө хүндэлж байгаа хүн яаж хатан заяаныхаа Монгол хатан ухааныхаа хатан ижийн байх юм бэ? Игчээд яагаад хайрыг нэхэд байгаа юм бэ гэж хэлмээр санагдсан уу? Тэр нөхрөө хүндлэхгүй болохоор та яаж хайрлагдах? Дандаа та эрхлэн гэж байхгүй шүү дээ. Нөхөр ч өвдөн шүү дээ. Ядарна шүү дээ. Нургаа өвдөн. Хамаг үе мөчөө ядран гарынхаа хурууг сарван зөвхөн таны төлөө, зөвхөн үр хүүхдийнхаа төлөө, гэр бүлийнхаа төлөө гэдэг тодгол төр та хэд орж байгаа шүү. Тэрнийхээ төлөө ингэж их цаг хугацаага тэр хүнцсэн бас чөлөөтэй байх эрх баймаар шүү. Тэгэхэд яагаад гэр бүлийнхаа төлөө гэр бүл маань л сайхан байвал би болоо доо гэдэг тийм хүчтэй шүү дээ Монгол залуучууд. Тэгэд Монгол залуучууд амуулаад гадаадын соёл иргэншлийг шагшин магтаал. Монгол хүн та Монгол эрэгтэйг, Монгол эмэгтэйг муулвал та яаж эр нөхөр эхнэр хүн байж чадах юм бэ? Энэ хосын харилцааны хамгийн нэн дөрөнд өнөөдрийн ярих шарх үүсгээд байгаа хамгийн том сэдв. Би маш энгийнээр ярьж байгаа боловч та хэд өөрсдөө энийг үзээрэй. Өөрсдөө бодоод үзээрэй. Та хэд цаг хугацааг олох. Эрдэмийн дээр үнэхээр дургу. Би эмэгтэй хүнийг мулж байгаа эр хүнд үнэхээр дургу. Миний аав бол би шууд шанаад чадна. Би их хүнээс төрсөн. Манай аав намайг үүсгэсэн бидтэй. Тэг би яагаад ийжээ янз янзаар дуудуулах хэвээр. Би эмэгтэй хүнийг хүндэлж би хайртай хүнийхээ нөхөр нэ нэцтэй. Хайртай охиныхаа аав нэ нэцтэй. Хайртай хүүгийнхаа эцэг нэ нэцтэй. Эмэгтэй хүнийг хүндэлж чадахгүй эр хүн яаж нөхөр болж чадах юм?
Тэгвэл яг тэрнтэй адилхан аавыгаа хүндэлж чадахгүй хүн яаж ир нөхрөө хүндэлхий? Одоо үед тэр нөгөө фэйсбүүк дээрсэн байж би яагаад фэйсбүүк гэж яриад нийгэм дээр бидний толгой тархийг угаах зүйл зөндөө бай. Тэрийг маазралт би айгу шоож марзан гэж хүлээж аваад байна. Нөө үгүй. Энэ өөрөө баланс алдаад байна. Битгий тийм зүйлд та нар хайрын цаг хугацаагаа алдалтаа. Яг үзэж болно гэхдээ цаг хугацаатай. Та битгий 2 цаг үзье. Ядаж 1 цаг үз. 2 цаг үзэж байгаах 1 цагийг гэр бүл дээр зарцуулж гал та. Би тэр үнцийн нандны л хэлээд байгаа. Хүүгэж утас 1 цаг үздэг бол 30 минут үзүүлж байгаа. Нүднийх нь хараад сайн. 30 минут дүүргэж байгаа байхгүй. Тэгээ тэр үг дараа нь 1 цаг үзэхгүй шүү дээ. Йоо нөгөө 30 минутын хичээлийг чинь газ үзэн хачиралтай байхгүй 1 цаг үзснээс илүү. Тэгээ нөгөөт нь маш хурдан явж болохоор тэр хүүхдэд автагтаад байх зүйл байхгүй. Яг тэгэхээр болохгүй гэдгийг хэлэх тусам хориглоод хүүхэд эсэргүүцдэг. Тэгвэл тэр эсэргүүцэл байхгүй болгоод гэр бүлийн харилцаа эерэг болох байхгүй. Өөртөө бид нар үр хүүхдийнхаа толны тусгал харилцааныхаа эзэд тийм bijиж үр хүүхдээ би чамааг өсөхийн тулд эцэг их хоёр чинь ингэж зовлоогоо хэлжүүл тэр хүүхэд яах вэ? Ирээдүйд аав ээж болох үед яг л ээжийнхаа аавынхаа захиасаар яриад дахиад хүүхдээ гомдоол өөрийнхөө нэг сайжруулсан хэлбэр болгочих шүү дээ. Тэгэхээр бид яаж яв? Бидний тусгалыг үр хүүхэд яг канаадцсан юм шиг канааддаг. Тэгэхээр хайрыг та нар мэдрэх гэдэг бол хамтдаа үнэхээр амьдрах гээд хоёр биенээсээ салж хагацхгүй тийм хэцүү байгаа бол ядаж харилцаагаа анзаар. Бие биендээ хүндэтгэлтэй байж сур. Бие биенийхээ үгийг сонсож сур. Заавал эмэгтэй гэхээр та битгий төрөнгөл. Заавал эрэгтэй гэхээр та битгий уурлаж бохомд. Ухаан таанд. Чадна штэ бид нар. Бид нар чадсаарч ирсэн. Чадсаарч байгаа болохоор өнөөдрийн цаг хугацаанд хідүүлээ цуг оршиж байгаа үсттэй. Өөрийгөө үнэлж сурыг. Хүнийг ойлгодог шиг өөрийгөө хүнд ойлгуулж сурыг. Хүнийг хүндэлж өөрийгөө хүндлэлтэй. Хүнд бид нар таалагдчих яг яах гэдэг. Танэр ингээл ярьж байгаа гэж жоохон бүтэхгүй болчиход яасаг нэ. Байгаа штэ. Тэгэнгүүт чинь яг тэр үед юу эртний хүний сэтгэлийн аяг гэж байлгаж гэж байна. Ер нь бол одоо нөгөө хийсэн бүтээсний үнц ялангуяа арчаа номер 1 нь хүндлэлтэй. Арчаагүй гэдэг үг л их шархлуулдаг да. Чи тэрийг хардаа. Чи ийм арчааг байхгүй харьцуулт байдаг. Одоо жишээлбэл эрдэмхэд өөрийнхөө өмнө ярих юм. Чи өдий том болчиход энээс илүү тэгэл ийм хэн зүйлийг хийж чадахгүй арчааг байхтай. Нэгэн бодлоо ээж маань хэлсэн зүйл хүн шалдар болдор байж боломгүй шүү дээ бол тий. Гэтэл шалдар болдор болохгүй байсан ч гэсэн юу ямар аахгүй. Тэрийг ээж маань зөв хэлээгүй байж болно. Тэр хүндсэн бас тэр үед ямар ч зүйлэх байгааг бид нар мэдэхгүй байхгүй. Бид нар том болж том болох гэдэг ч одоо ухаан суух буюу нас нэмэгдхийг л хэлээд байгаа. Түүнээс бид нар ямар дэлхийн дайтай тийм аврах том гэдэг шүү дээ. Тэнгүүт чинь яг энийг ингээ бодоод үзэхээр зүгээр л бид нар сайхан ууж ухаанаар ингээд сайхан ингээд амьсгаа аваад тэгээд яг гаргах үедээ за ингэсэн байх шүү, тэгсэн байх шүү, энэ нь ингэсэн байх шүү гэдгийг ухаарахын тулд яг нөгөө доторхоо хүнээс гаргаж ирж байгаа болохоор хоолой айгүй хатаад байна. Тэгээ яг ингээд нөгөө ярангуут энэ дэр бид нар ингээд чөлөөлөгдөг байгаа байхгүй. Чөлөөлөлт гэдэг чинь өөрөө өөртөө чөлөө олохыг хэлээд байгаа байхгүй. Бид нар өөрөө өөрсдөө ингээд утас шиг ингээд хөлүүлчлэг бодолтой яг ингээд. Бүл энийг ингээд тайлхилтай. Тэгвэл чээж жонгон доторч бачруулан байхгүй л шин.
Тэгээ тэрий чинь ингээд бачуурж байгаагаа мэдчихэж болохоор уурлаад байгаа байхгүй. Амьсгаа авчих шууд гүрийгээд хамаагүй. Юм цохморол зогсож байгаа ч хамаагүй. Амьс уулах гарчих. Дараа нь та өөрийгөө анзаардаг байхгүй. Би зогсон чинь гараа хартаа шалблаа хийчихдэг. Хөхрүүлсэн байна шүү дээ. Бомболгоо хийчихсэн шүү дээ. Үнэхээр уураа захирч чадахгүй гэж байгаа. Эмэгтэй ч эрэгтэй ч тэр хүн яг ямар гэж хайрын мэдрэмж нь бүр байхгүй болсон. Хайрлагт хорон цагаа бүр хаагайцсан. Нөгөө хүн өөрийгөө төгчнө гэдэг чинь өөрөө тэр уурын илэрхийлэлээр гарч байгаа байхгүй. Дотроос өөрийгөө хамгаалах гэдэг чинь чи өөрийгөө ойлгоод өгөөч гэнэ. Махан биетэй бодож байгаа хүн өөртөө итгэхтэй яж нэхэр үгүй гэд эсрэг үцдэг байхгүй. Дотроос сүмс яриад идэг. Гаднаас махан бие сэтгэл хөдлөлөөр яриад идэг. Тэгээ энэ хоёрын дунд уур үсчихэр тэрийг ил байдлаар бид нар махан биеэр гаргаж. Ингээд л нэгсэндээ бид нар эргэлзээ үсгээд байгаа юм да. Өөр хэмнэ гэж. Тэгэхээр ер нь хэн өөрийгөө хөөрхөлтэй болгож нэг үл хүн бид өөрсдөө л واخгүй юу? Тэгэхээр сонголтыг бид нар өөрсдөө хийж байгаа. Шийдвэрийг бид нар өөрсдөө гаргаж байгаа. Битгий гомд, битгий эргэлз, битгий бие бинийгээ гомдоо. Хайрын харилцааны хамгийн том дүрэн бол бие бинийгээ хүнддэг. Бие бинийгээ хүндэтгэж чадах юм бол тэр өөрөө хамгийн том сургалт байхгүй. Ингээл хайрын хичээл, хайрын түлхүүр, хосын харилцаа бүгдээрээ л хайр дээр тулгуурлаж байгаа шүү дээ. Эхлээд нь нийтүүлээ дурлаж үзье гэдэг байдлаар хайрын түлхүүр хийж байгаа байхгүй. Тэгвэл за одоо дурлсан хүн яах юм? Гэр бүл болно эцтэй. Сайхан болцоо дурлцлаа шүү дээ хэдүүлээ те. Эхний 7 подкаст. Тэгвэл тэр дунд бас бид нар адын бодлоор бас чөтгөр шиг элдв хангай юм бодчих уу гэдэг дээр 6 дахь подкастн дээр хийсэн. Хүн тэгж шунж болохгүй юм шүү. Хүсэж болно, тэмүүлж болно, мөрөөдөж болно, зорж болно. Тэгтээ ингэ шунж болохгүй шүү гэдгийг 5 дахь дугаарыг хийснээр дараа 6 дахь дээр хийнгүүт энэ бүгдийг ойлгох нь өөрөө хайр юм а гэд дүрхсэн тий. Тэгвэл одоо энэ хайраа гэр бүл болоход яагаад хэрэглэх вэ гэхээр бид нар санамсаргүй байдлаар бие бинийгээ гомдооход байгаа байхгүй. Дэлхийн бүх хүмүүсүүд л ийм харилцаатай гэж зөвхөн Монгол биш шүү дээ. Бид нар чинь дэлхийн нэг иргэдийн л нэг төлөөлөл шүү дээ. Хоёлаа одоо юу вэ? Яг яахаар тэгвэл гомдоод биенийгээ гомдоод идэх талаар хүмүүстэй жоохон шүлгөө. Би одоо чамаас асуулаа шүү дээ. Эрэгтэй хүн болохоор хүндлэл номер 1 байдаг. Хүндлэл гэдэг нь болохоор хийсэн бүтээсэн юм нь үнэлэх тий. Бусад хүмүүстэй харьцуулахад бас айгүй дургуй яагаад тэр хүн тэгээд хийцэн баха чи юм яав вэ? Миний харснаар эрэгтэй хүн бас юм удлаа мөх талын дургуй юм билээ. Удлаа мөх тал гашруулж мэгтгэд чи яагаад худлаа хүнд тал засаад байгаа юм гэж шууд мэдчихдэг. Ямар ч. Тэрний яг хийсэн үйлдэлээр нь магтах юм байна гэж би ойлгосон. Энийг тий нэг юм гэж чунгуут нь энийг нэрээ минь засан айгу баярлалаа. Энэ айгу хэрэгтэй байсан юм. Тэр нөгөө нэг эрэгтэй хүний нэг юм асуудал шийддэг тарих байгаад байна шүү дээ. Эмэгтэй хүний асуудлыг шийдэж өгдөг тарих байгаад. Энд чинь бүх эрэгтэй хүн гэдэг байхгүй. Заавал хостооч юу бүх эрэгтэй хүн байждаг. Тэгээд тэр асуудлыг шийдснээс эрэгтэй хүн кайф аваад би эрэгтэй хүн гэдэг мэдрэмжээ тестостерон өсдөг юм билээ шүү дээ. Судлаад үзсэн. Тэгэхээр хэрэг бид нар гэр дотор эрэгтэй хүнд өөр айгуу гоё одоо юм сэтгэл хангалуун нөгөө баатар би чадцсан гэдэг юм гоё эрэгтэй хүн гарч ирээд тэгэхээр яа тий. Тэрээ ч одоо ингээд нөгөө эрэгтэй хүн гомдлохоо байж эхэлнэ, урам зоригтой байж эхэлнэ, итгэл үнэмшилтэй байна. Халамжийг бүрэн байдлаар мэдрэнгүүт хайрлагцсан эрэгтэй хүн яах вэ? Нөгөө эмэгтэй хүний хүсэж байгаа хайрынхаа хүсэж байгаа хайр халамжийг цаанаасаа л ингээд уудлаад ингээд урсгал ус шиг ингээд уртаас нь гараад эхэлдэг байхгүй. Би чамаас хүлээж авсан хайраа буцаагаад би чам руу илгээхэд чи надаас авсан хайраа надад илгээх үед хоёлаа хачиргалтай болоод байгаа юм а гэдэг дээр харилцаа байхгүй. Тэнгүүд энэ дэр чинь нөгөө одоо нийгэмд яагаад эрэгтэй хүмүүсөө тэгж их гомдоод байгаа гэхээр нөгөө
эрэгтэйлэг байх дааврыг унгаачиж байгаа байхгүй. Тэгэхээр ч одоо нэгсэнд одоо нөгөө биеийн эсэргүүцэл дээр дархлаа гэд байгаа шүү дээ, тий. Та бит хоёрын байдлаар бол нөгөө иммун систем гэж яриад байгаа шүү дээ. Тэгвэл тэр иммун системийн унгаагаа ичгаар чинь тэр чинь баатарлаг биш, охинлог, гүнжлэг болчихно гэжтэй. Яагаад тэгэхээр нөгөө ингээд дээшээ байсан хувь нь ингээд доош болоод байгаа юм чинь. Хамгийн одоо юу гэдгийг болох, хамгийн хүчгүй, хамгийн сул дорой, хамгийн мяа гэсэн хэлбэр дээр очиж байгаа байхгүй. Эрэгтэй хүнийг яг тэр эрэгтэй хүн гэдэг талаас нь юмнуудыг харахгүй болохоор хинч биш болгоолгаа юм байна л да. Тэ? Харилцаагаар бид нар хинч биш болгол байж. Би ингэж бодсон. Тууштай гэл хүмүүс ингэж нөгөө хүний хажууд аим муулдаг тийм нөхөр. Тийм амар дурггүй. Яа тэгэхээр хоёр хүний хоорондын асуудал хоорондоо л байвал байхгүй нөгөө олгоо хагар тогоонд тийм байж ич тэгжиж тэр хоёр хүн чинь нөгөө биеийнх овчлог болох гэдэг шүү дээ. Хоорондоо зохицож амьдрах гэдэг шүү дээ. Тэн дээр юм шиг санагдаад за би нэг мундагтай энийг мэдчихгүй амар асуудал туулж иж энийг ойлгосон аахгүй. Тэгээд яг энийг бусад хүмүүсээс мэдчихээсэ гэж бодоод яг энийг эртмээс асуу шалгаагаад яриад. Одоо ингэж жишээлбэл ингэ гэр бүлийнхээ асуудлыг аав ээжтэй задлцдаг байхгүй. Дүү нартай ярьцдаг байхгүй. Тэд нар яаж мэдх юм бэ? Мэдэхгүй шүү дээ. Бид хоёр биенийг ойлгох гэж ирсэн болохоос ш тэр хүмүүсүүдийн сонголтоор бид хоёр нийлээгүй үсттэй. Бид хоёр зүрхэн дагаж итгэлэн ололцож биенийхээ нөгөө тал болох гэж ирсэн болохоос ш би аавынхаа өмнөөс амьдрах гаагүй, ээжийнхээ өмнөөс амьдрах гаагүй шүү дээ. Би амлалт өгöd ирсэн юм аа. Би нэг та хоёрыг баярлуулахын тулд нэг аль ах хүүхдийг харилцаа амлаж та хэд надаа юу өгөх юм гэж байгаа юм шиг тийм бооцоо шиг юм сонсоод байгаа байхгүй. Тэгэхээр чинь өөрөө ямар ч үнцэн байхгүй. Үнцэн гэдэг чинь бүр секунд, минут, тойл бүрээр. Цаг хугацаагаа олдож байгаа цаг хугацаагаа бүрэн дайчлахгүй бол тэр таны хувьд гал асч байна л гэсэн үг. Нэрэн шүү. Энэ 7 хоногийн дараа шууд тэр өнөөдрийн нэгд өдрийн асуудал үүссэн цэг чинь 7 хоногийн дараа хэд хэрүүл бол. Них удахгүй. Яа тэгэхээр сөрөг ирчим маш хорцтой өсдөг. Тэгэхэд бид нар сөрөг ирчимээс гарахын тулд маш их удаж байгаа ч. Аргагүй шүү дээ. Өөртөө өсгсөн чинь өөртөөхөө үс үрийг тайлахын тулд өөртөө л өөрчлөх шүү дээ. Тэгвэл эмэгтэй хүн харилцаанаас юу хүсдэг вэ гэхээр яг одоо түрүүнийх шиг эртмийн ээлжинд хайрлуулах, халамжлуулах, асуудлуудаа шийдвүлэх. Одоо эмэгтэй хүний өмнөр асуудлыг орч шийдэд байгаа учраас эрэгтэй хүний эрэгтэйлэг байдал нь алдагдаад байгаа юм. Тэгвэл эмэгтэй нь ороод асуудлыг өмнөр нь шийдсэн юм чи энийг юу ч чаддаг. Ингээ инх нь аргагүй шүү дээ. Тэгэхээр тэр сонголтыг хийчихээс яг тийм байдалд ороод идэг юм байна гэж би боддог. Тийм хүмүүс айгүй хөөх л та. Тэгээд танд баярлахэр чинь хүчтэй мундаг эмэгтэйчтэй айгүй. Тэгэнгუთ чинь эмэгтэй хүн чинь яваандаа ингээд хүчтэй болдог энергичтэй айжмаар ингэж байнгын хүчтэй болдог юм. Тэгээд эмэгтэй хүн хүчтэй хахад нөгөө энерги талаас аваад үзгээ эрэгтэй хүнийхээ эрэгтэй энергийг зарчдаг. Тэгэнгუთ нөгөө гэрийн эзэн өрхийн тэрхэн нөгөө толгой хүн чинь толгойн гудаагаад байгаа шүү дээ. Гудаачж байгаа. Тэгэхээр гэрийн энерги ерөөдөө тийм болоод эмэгтэй дээр асуучдаг гэсэн. Тэгэхээр тийм байлгахгүй тулд яг түрүүний эртмийн ярьсныг хэлээд тэгвэл нөгөө бид нар эрэгтэй зэрэг эмэгтэй болоод төрсэн юм чи эрэгтэй өнөстэй яламж нөгөө нэг юм гоё лаахан өгнүүдээ тий эмэгтэй хүн цэцэг гэвэл нөгөө эрчүүд ингээд гоё юм усаар хижил тавсар услаа гад болгон цэцэглүүлэх гэдэг шүү дээ. Тэр бүхэн хэрэгтэй байдаг. Гэж л биш хавахын тулд яг өгөхөр хэрэглэх захиалгаа эмэгтэйчүүд нөхрөөсөө захиалсан бол захиалгаа яг та хэд авах хэмжээний бүрэн хийж чадсан уу гэдгээ л дахин анзаарчмаар. Тэр нь юу вэ? Одоо жишээлбэл эмэгтэйчүүд харийг хүсээд байна гэж шүү дээ, нөхрөөсөө. Тэгвэл та хэд
Нөхөртөө туултал нь яг хаяг аадарсан юу яхахгүйгээр анзаарахгүй хийсэн юм уу? Буруу хаяг хийсэн юм уу? Үнэхээр зөв бараагаа сонгосон юм уу? Өнгөн зөв байсан юм уу? Хэлбэр нь зөв юм уу? Принт нь зөв юм уу гэдэг шиг. Та тэгж хийсэн бол хүссэн хүсэлгүй тэрийг та бодоогүй байхад л аав шүү дээ. Тэгэхээр та өөрөө тэрийг дүүргээгүй байж яагаад хүсэж байгаа юм бэ гэдэгт хосоо ярилцааны хамгийн том асуудал болчихж байгаа юм. Тэгээ энээсээ шарах авангуудаа би биэндээ буухгүй юм. Чүм үү ингэдэг үстэй танаахан ингэдэг манаахан ингэдэг гэд нөгөө бүр ингэж багын нөгөө дурсамжууд нь бас ядчих жахад тэр харилцаан дээр нь орж ирж сэдрээд арслан баруурч болж байгаа юм. Би түрүү нөгөө яг ингэж хэлэх гэжсэн аахгүй. Хүнийг буруутгахаар амархан байдаг байхгүй. Яг амар шүү дээ. Тэрнээс болтны. Тэгээ чи түрүү яриад ягаад би өөрийгөө буруутаа гэж хүлээн зөвшөөрчихгүй байгаа юм бэ? Тэгээ зөвшөөрчлээ амархан болно шүү дээ гэдэг. Тэр чинь айгүй хэцүү шүү дээ. Тэрийг бол би мэдж байгаа. Ер нь яаж энийг хүлээн зөвшөөрсөн бэ гэж эхлээд нөхрийн буруу гэсэн аахгүй. Би хаад туулсан юм яриад байгаа шүү. Туулсан юмнаас авс хичээл яриад болцсон. Нөхрийн буруу гэж явж ирснээр сүултээ нөхрийн буруу гэхээр миний асуудал шийдэгдэхгүй шүү дээ. Нөгөө л байдгаар байгаад байгаа байхгүй. Нөгөө л гомдсон, нөгөө л ядаргаатай санаа байгаад лсэн. Тэнгуут нь өөртөө ярьж байгаа цаг 50. Чиний буруу 50, миний буруу 50. Одоо хоёулаа ажиллах юм уу? 50 ажиллах юм гэж тгий гэж байгаа байхгүй. Тэгж хүлэн зөвшөөрчиж битээр тэр нэг юм сонин газраас гарсан гэх юм. Одоо жишээлбэл ингэ бодъё л да. Хаан яагаад хатантай байгаа? Тийм биз дээ. Яагаад хаан тэгвэл тэр чигээрээ дангаараа нэг сандал дээр суухгүй хажууд хатнаас олгоод байгаа? Яг таны хэлдгээр 50 тавилахгүй. Тий. Би нөгөө 90% чинийх 10% нь минийх гэдээсэн чинь нөгөө хүнд чинь хэцүү байгаад байна шүү дээ. Тэгээ 90% тэр хүн тачааг үүрмэлгүй л исэн юм шиг. Би 40 жил буруутгах тэр 40 жил буруутгаад байсан юм дандаа миний энэ намайг ингэдэггүй гэд өөртөө гомдыг шийдсэн юм байсан аахгүй. Тэгээ тэр чинь одоо энэ эрдмийн яриад байгаа нэгтгэд болсон асуудлыг 7 хоног бол дараа нь хэрүүл болно гэдэг чинь он жилээр хурааж байгаа шүү дээ. Манай эмэгтэйчүүд чинь жижиг юм дэл гоншгоноод идэх байхгүй юу? Монгол хүмүүс чинь нэг юм шүү дээ. Тэгүүгут чи гоншгонохгүй гэж явж байгаа. 10 жилээр 3 нүцтэй 10 15. Тэгэнгүүт нөгөө чи стоо жинхэнэ лаглаас харан болоод нүүн сэтгэл нь хөдлөхөө байцсан тийм үү болчих жоохоо. Тэгээ юу ч хэлсэн. 10 жилийнх нь гомдлын дийлэхгүй штэ ганц хоёр хүүг. Тэгэнгүүт дараа нь юу гэж ойлгосон бэ? Гомдыг гээд шид зүг нь би биш штэ. Энэ хүн намайг гомдоогүй юм биш штэ. Би өөрөө ингэж хэлжээгүй юм чи гомдыг ингэсэн байх гэж ойлгоод шалт хийх юм бэ. Би өөрөө амьд тэнэгцсэн байх. Боллоо. Гэ гомдлоо бүгдийг ингээд нэг утанд хийж байгаа явуулцаахгүй. Нэг нэгээр нь үсгэд барахаагүйс. Имгүй. Харилцаан дээр бол ер нь тэгээд байна шүү дээ. Өөрөө бодоод, өөрөө сэтгэхэд, өөрөө гомдоод, өөрөө ууралж байгаа бол та өөрөө бит биш биш шүү дээ. Та өөрөө эхнэр нөхөр гэдэг нэг цул гээдтэй. Их нэр, их үүсвэр чинь таны гэрги. Нөхөр таныг нөхөх өөрийн чинь орлох нэгэн тал чинь биш. Ингээ арга билэг болж байгаа үст. Тэг яагаад та эхнэр нөхөр болчоод найз охин найз залуу шиг ажиллаад байгаа юм бэ? Аав ээж болчоо үсттэй. Яагаад цэцэрлэгийн хүүхдүүд шиг ажиллаад байгаа юм бэ? Та эмээ өвөө болсон юм шүү дээ. Яагаад цэцэрлэгийн хүүхдүүд шиг ажиллаад байгаа юм бэ? Гээ явчмаар байгаа байхгүй. Тэгвэл үгүй гэдээ онцдаг. Яг нь Монгол эмэгтэйчүүд маань эрдмийн одооны хүртэл хүндэлтгэр хатан ухаан мөхөөгүй гэж би өдий хүртэл тэгж бодож явдаг маань үнэ. Би Монгол эмэгтэйчүүдэд муулмааргүй. Гэхдээ Монгол эмэгтэйчүүд маань одоо жоохон нөхөртөө бас жоохон буул тиймээр байна. Та хэдэ хатан цай өндөр үнэн. Тийм болохоор эрдэм хүндэлдэг. Би хатан шиг ижитэй байсан. Миний ээж их ухаалаг. Миний аав наваг хаан шиг өсгсөн. Миний аав ухаалаг. Тэг миний аав ээж хоёр тийм сайхан хүмүүс болохоор эрдэм ингээд аав ээжийн сайхан хүүд болоод ихчтэйгээ найзлаад та хэдэд ингээд гоё мэдлэгээ болцоод ээж байгаа шүү дээ. Энд чинь бит хоёр хүндлээд байгаа байхгүй юу? Та хэдийг.
Тэгвэл та хэдэд чихэн дээрээ бас нэг сонсож итгэлийн гал сэтгэлийн жигүүр болгочмаар шүү дээ, тий. Тэгвэл тэрийн л санаагч бит хоёр хийгээд байгаа байхгүй юу? Тэгэхээр гэр бүлд бидэрт ухаан хэрэгтэй шүү. Тэр нэг секундын хайшаа өнгөөр яах вэ? Тэр чинь бүр хідэн өдөр сар жил үргэлжилж болно шүү дээ. Зүгээр л эмгтэн эрхлэж байгаа бол эхлээд нь уучлаарай гэж хэлчихэд эргэлж. Гэхдээ уучлаарайг нь эрэгтэй нь хүлээсээр идэл цогөрчж байгаа байхгүй. Йоо би ямар эмгтэн хүнтэй суудсан юм. Би түн цовч байна. Гэ бодох үед хиймэл ундаг байхгүй юу? Тэр хүн яаж чадaltaа зоригтой итгэлтэй байж чадах. Тэгээ нөгөөдхийн эмгтэн харчингуудаа уурандаа ихнэн энэ нэг ункас юм гардаг. Наддаа алсуухад юм байгааг. Бүр нэг өгчээсэн арга хүүрийг хардаа халаа ичмаар. Йоо яаж байгаа юм бэ? Таны нөхөрстэй. Тэг ингэж хэлэхэр чинь таны нөхөр яаж таныг дагна гэж харах юм. Сүүр унсан шулам гэж харна эцтэй. Өөрөө чөтөр болгоо ичхэр чинь тэр чинь таныг шулам гэж харна штэ. Өөрөө та үрээд тарчиж байгаа байхгүй юу та. Тэгэхээр энд ухаан л хэрэгтэй. Та үнэхээр хайрладаг нандиндаг бол үнэхээр царийн ганц алсан бол та хосын харилцааны эзэн штэ. Танд эрдэм сарнагч хоёр заахгүй. Зөвхөн бит хоёрын ярианаас танд хэрэгтэй зүйл байгаа бол аваа та хэрэгжүүлээд өгөөрөө. Таныг Монголын ард түмэн харж байгаа шүү дээ. Та ард түмний нэг задгаа нэгж үзтээ. Эрдэмц адилхан, сарнаагч адилхан шүү дээ. Бид бүгдээрээ адилхан аахуудаа амьдарч байна, аахуудаа хайрлаж байна, аахуудаа аав ээж болж байна. Аахуудаа гэр бүл зохиож байна. Аахуудаа амьдрал ямар байдгийм бэ гэдгийг мэдж байна. Аахуудаа биднээс өвөө болно. Аахуудаа бид нар илэн солонц болно. Уулчийн идэл гэж. Сүстэй яриа. Тэгэл тэгэнгуутаас тий шал энэ нэг юмнаас гүн байна гэж сагчиж байгаа шүү дээ. Тэгэнгуут яг салаад би өөрчлөгдөв цагт салаад дахиад нөгөө түүхт автагдчих. Автагдгийг билээ шүү дээ. Йоо чи минь. Үнэн нүур тулахгүй, үнэнтэйгээ гүрцэгтэй гэдэг чинь тэр байхгүй. Чи хуудасаа эргүүлээд яг хуудасны нүур чинь чи өөрөө эзтэй л гэдэг байхгүй. Худлаа нэг нүрээ харчаад сараацсан анангуудаа цав цаас гээ харангууд цав цагаан цаас байгаа гэрнэ уртлынхын нүрэн дээр сэтсэн хэсгэр чинь энэ уртлын чинь тэр цаасан байгаа хэсэг дээр чинь ингээд бих толб дүрс нь гарч байгаа шүү дээ. Арзаацсан юм батг дүүрэн шавцсан нүур гэдэг шиг л харагдаж байгаа шүү дээ. Тэг яагаад тэрийг харчаад худлаа би тагахан хоо гэдэг. Дотор чинь ингээд дотроос ингээд гараад ирсэн байж шүү дээ. Уртлын хараал та үнтэг нь бол би тэрийг байсан юм байна шүү дээ гэх юм. Тэгэхээр ер нь өөртөөгөө үнэнтэйгэл нүур тулахгүй болол айда бид нар чинь хүний амьдралд маш богинохон амьдарч штэ. 30-40 жилэл амьдрын штэ бид нар. Гэр бүл зохиогоод амьдралаа гэхэд. Тийм ээ? Тэгж чинь бид нар нэг гоё хайртай аныгаа, хайртай эхнэрээгаа, хайртай нөхрийгөө, эмээвөө, аав ээжигээ за нэг өдөр болгоныг хайртай дуртай шүгэд залахгүй мөнхэд ядаж нэг сэтгэлийнхаа гүндээ нэг оршооч хэмжээний тийм ухаалаг байл л та. Ухаалаг байхыг ухамсар гэж яриад байгаа. Ухаалаг хүн ямар гэдгийг тэнэг үйлдэл хийхгүй байхгүй. Тэр хүн тэнэг үйлдэл хийхэд тэнэгдэг гэдгийг мэддэг болохоор ухаалаг байх гэж өөрийгөө суралцж байгаа байхгүй. Ухаалаг байх дээр. Тэгэхээр тэр хүн чинь тэнэгийг мэдээд хүлээн зөвшөөрсөн хүн чинь өөрийгөө чөлөөлсөн байгаа ч тийм. Би тэнэгээ гэдэг ингээд өөрийгөө зарлцсан ба шүү дээ. Тэр чинь хүлээн зөвшөөрөх шүү дээ. Тэгээ тэнэгээ мэдсэн хүн яах юм? Тэнэг болохгүй тулд, тэнэг байхгүй тулд, тэнэг байж алдаа тавтахгүй тулд, тэнэг байж гэр бүлээ алдахгүй тулд хичээдэг байхгүй. Өөрийнхөө төлөө биш. Чин сэтгэлээсээ хичээдэг. Ямар ч хаяа тэнэгцдэг гэдгээ өөртөө хүлээн зөвшөөрч. Хаяа том тэнэгцдэг шүү гэдгээ хүлээн зөвшөөрчих юм бол амархан болчих. Тийм. Тэгэхээр энэ дээр зүгээр өнөөдрийн тэр шархлалт юу вэ гэхээр бид нар тэнэгтгэл болчихвол шархлахгүй байхгүй даа л гэд маш энгийнээр гэж. Түүнээс одоо энийг онлайн төвшин, судалгааны төвшин гэвэл бит хоёр барахгүй хөө. Тэгээ би ингэж бодоод амьдралын сургууль, амьдралч нүрээ сургууль юм гэж яриад яг хосын харилцаа бол өөрөө чиг сургууль. Тэр анх ингээл амьд гацсан тийм гой хүчээр нийлэл тэгэл цаашаа сурна шүү дээ. Энэ дээр нөгөө бали гэд хаяад явахаар асуудал нь өөрчлөгддөг. Үнэн хүмүүсийн царай нь л өөрчлөгдөж байгаас асуудал нь байгаа л юм байна. гэж би ойлгосон. За наадхан дээр би айгу хэлэхгүй. Бүр Яагаад тийм их ч бач. Одоо наадхан дээр би айгу гой маацраад ирчих юу гэхээр
Асуудал ингээд сайн ингээд та нөгөө нүүрэн солигдно гэдэг байна шүү дээ. Асуудал гэвэл та өөрийнхөө асуудлыг утас гэж харцгаал та. Хэдэн жил солиог байгаа утас. Та тэрнийхээ кейсийн сольж байгаа, дэлгэцний наалтын сольж байгаа. Зарим солихгүй байгаа. Яг тийм л юм гэсэн үг. Тэр чинь л таны үнэн нүүр төрөх байхгүй. Хэдэн цаг утас юм бэ? Интернет ордог юм уу? 33.10 юм уу? Ямар нэг тавар. Тэрийг тийм ээ би 33.10 байсан гэд одоо тэгвэл S25 Samsung iPhone 17 Pro Max болгочихлоо та. Та чадна штэ. Та өөрөө сонголтоо хийхгүй ш. Та өөрөө хүсэхгүй штэ. Өөрөө өөртөө апдейт хийн тий. Тийм өөрөө өөртөө апдейт хийл л. Таны наад утас чи ажиллахгүй байгааг хэлээд тэр штэ. Та 33.10 бол. Эрдэнэ бол юу 33.10 л байсан. Яг одооныхоо байдлаар үзэх юм бол. Тэгчээд өөрийгөө Sony Ericsson 580i гэдэг загвар гэдэг байгаа шүү дээ. Өнгөт стерео дэлгэцээ дээшээ имэрдэг утсан. Тэгсэн чи 33.10 хийсэн байхгүй. Нэг сникерстэй ди гэсэн явчихсан гарахгүй. Тэг чи өөрийгөө өнгөт дэлгэцтэй Impride ордог утас гэж яриад байгаа шүү дээ. Impride Bluetooth гэж байдаг гэсэн шүү дээ. Тэрний Impride нөгөө жоохон холцгоор нөгөөтг нь тасарчдаг. Тэгээ нөгөө багтаамж хэрэглэхийн тулд Impride-аар ингээд наачдаг. Скотч ингээд наачдаг гэсэн. Хооронд нь ингээд цэцүүлж барьдаг. Just хоёр утас нийлээд тоглох гэж үдэс тардаг гэсэн юм байл. За яг тэрнтэй л адилхан ингээд жоохон ингээд нөгөө нэг нь жоохон сэтгэл ханамжгүй болоод ирэхээр нөгөөт нь амар татаад тэгээ хоорондоо сэтгэл ханамжгүй гоё чин сэтгэлээсээ би харилцаж чадахгүй хаал юм үүс юм байна гэж бодоод байгаа байхгүй. Тэгээ би ч гэсэн бас тэрэн суралцаал явж байгаа шүү дээ. Эрэгтэй хүний сэтгэл зүй ямар андаа байдаг юм. Эрэгтэй хүний сэтгэл зүй ямар андаа байдаг гэхэд тэр нөгөө яг номон дээр бичсэн шиг эрчүүд Марсаас эмэгтэйчүүд ангаас суугаас гэдэг шиг яг тэр номон дээр бичсэн шиг хоёр андаа бичсэн юм билээ. Тэр би нэг ойлгоод би юнтэйгээ эрдмийн чин сэтгэлээсээ ингээд асуудал гарахад өдөр тутамдаа ойлгосоод явчих юм бол тэр хугацаанд нөгөө нэг юм аз жаргалтай нэг юм гоё гэр бүлүүд идэг штеп. Яг тийм бол тийм байл гэж бодоод. Яг хүсэж олон хүслийнхаа боолн бай гэвэл та хэдийг би залхуураараа, сайн залхуураараа хөвчж байгаад гэгэрх болтугай борох өршөв л гэж хэл. Тэгээ гомдол зарлж байгаа л одоо яа их вэ те өөрсдөө л гомд нийц. Хинч таныг ийм зовлон дунгаагүй шүү. Та өөрөө үйлдэл хийхгүй байна л гэсэн үг. Та хүний өмнөөс заваагүй, та хүний өмнөөс өлсөөгүй, та хүний өмнөөс ажилгүй байгаагүй. Хүнд мэдээж янз янзын зовлон байгаа. Тэр болгоныг бид хоёр нь бүлээн зөвшөөрч чадна. Гагцхүү таад бид хоёртой адилхан үйлдэл хийгээд үлдээ. Үйлдэл хийгээд бид бүгдээр адилхан байхгүй. Тэрийг ойлгохгүй бол өөрсдөө өмөрөд. Чи өөр, чи ийм сурдаг. Би бол хүлдүүстэй би надад ойлгож. Чи бүрээс амар болцсон юм шиг. Юу яриад байгаа амар гэ. Би одоо юм мангас шулам юм ааш. Хүн штэ. Чист амар болцсон юм. Юу чи бүр алж штэ. Найз нар бол ингэж чадахгүй. юм байна уу гэд. Тэндээ ганцхан айгу амархан аргал заагаад өгчээ. Юу өөрөөсөө ганцхан асуулттай. Би саяны хийсэн зүйлээ яаж өөрөөр хийж болох байсан бэ? Би сая энэ хүллүгөө янз бүрээр ууралчлаа. Тэгвэл би уура одоо би ч ууртаа болохоор уурал гэдэг чинь авъя л дээ. Үүнтэй дарааны явахтаа за би ингээд ууралчлаа тий. Тэгвэл би дарааны яаж ахихын хэлж чадах болох байсан юм бол. Би дараагийн удаа нэг ингээ хэлээд үзье. Тэгээд 4-5 давтгах чинь тэр чинь нэг арай ондоогоор хэлнэ дээ. Тэнгуүч нөхдөг ойлголцсноо доо. Угаасаа 2 ондоо юм чи ойлголцчих шүү. Тэгэнгүүт ингээд болоод байгаа юм байна. Гээл харагдаж болчих. Би та хэдэд айгуу гоц шипи хэлэх үү? Өөрөө ашигладаг. Хосоод ярилцанд хэрэгэлдэг. Эрэгтэйд нь ч бай, эмэгтэйд нь ч бай нэг ундууцдаг зүйл байдаг. Тэ ундууцдаг мэдрэмж. Яг тэр мэдрэмжийг нөхөр та авч байгаа бол, эхнэр та авч байгаа бол хэрвээ би нөхрийн хооронд миний ундууцдаг мэдрэмжээр би энийг хүлээж авсан бол яах вэ гэхүүд эхнэр нөхөр муухай штэ. Гэж шууд хүлээн зөвшөөрч байгаа юм. Тэгэл уучлалтаа гойч. Чи наадхны гоо жишээг тайлбарлаа. За одоо жишээлбэл би хайртай хүнтэйгээ ярьж илаа.
Минийэр намайг сонсоогүй байлаа гэж үү. Тэгвэл эрдэм сонсоогүй үл хүндэтгэх мэдрэмжийг мэдчихэж байгаа шүү дээ. Тэгвэл би мэдээж гомдсон шүү дээ. Харин ч намайг сонссоо би гомдлоо. Гэтэ би өөрийнхөө махан биеэр бол гомдоогүйг мэдчихэж байгаа шүү дээ. Сүнслэг байдлаар ихэр сүнслэг байдлаар л гомдсон шүү дээ. Тэгвэл минийэр ч анзаараагүй байж л шүү дээ. Тэгсэн харин агуудлаараа да гэдэг. Тэмүүт би имцэглээд байна шүү дээ. Би уучлаараа за гэдэг үгийг өөрөө хийлээд дургүй чиж хэлчихсэн тэгмэд. Эргүүлээд би хайраагаа өрөвдөд унах байхгүй. Үр зүрх зүсгэж байгаа шүү дээ. Харин би тийм гэж хэлээ л дээ. Харин чамаа зүгээр л минийэр энийг анзаарахгүйсэн бэ л гэж харин хэлсэн байхгүй. Шууд өөрийгөө ингээд нөгөө тайван байдал дээр хэлэнд минийэр харих хооронд өөрийгөө ингээд бодоо үзтээ чиний ундууцдаг зүйлдээ би ийм үйлдэл хийж. Тэгэхээр харин өстой муухай интэйгээд хүлээгээд авчиход хараа уучлаарай. Ингэнгүүт нөгөө эрэгтэй нөгөө чин сэтгэлээсээ хэлдэг үгийг таньж авангууд харин ингэсэн байхгүй ингээд тавьширчж байгаа байхгүй. Тэгэхээр яг тийм шипэл хэрэглээд үзэр. Та хүнийг гомдоцсон бол та өөрөө яаж гомддог гэдэг дээр хэрвээ ингэж хэлээд би гомдсон бол ямар байхаа гэж бодоод үзчих. Нөгөө одоо өөрийгөө нөгөө хүний оронд тавих юм байл та. Хүн надад ингэж ийм хөөш юм биш үү? Тий. Яг юм байл л доо. Тэгэхээр чи ухаа байхгүй. Би нэрээ тэгж гоё хайрлах тий. Тэгвэл бас шархлуулчмааргүй шүү дээ. Муухай шүү дээ. Хайрлна гэж хэлчээд тэгээ хайрыгаа гомдоогоод нос нулимстай нь хойлуулаад эвгүй байдалд ороод тэгээ ядж чад эрдэмшиг одоо нөгөө хоол ярилцаад байгаа юм бол чангастай зүрх зүсгдмэн шүү дээ. Би л хайртайгаа тийм байлгамааргүй л. Тийм болохоор хосын харилцаа гэдэг энэ дугаарыг төрөхэд бас их мэдлэг авах хэрэгтэй л гэж бодчих. Юмчүүдээр ярьж байгаа ч гэсэн сарнагчд хоёр ярьжсэндээ ихний хайрын төлхөр дээр хоёлаа ямар гой зүйлүүд ихсэн хийгээд бүтээж явах үедээ бэлтгэлгүй хийж байгаа юм л сурч байгаа зүйл дээр яг тэр цаг хугацаанд ороод хийж байгаа нь хоёлаа дахиад бас нэг шинэ ойлголт авчихсан. Тэгвэл энэ хосын харилцаа дээр ингээд дүүргээд авчвал хүмүүс ээж болох уу бас хоёлаа бас дахиад хүмүүсэд өөр ямар үнцгтэй цог тохируулаад үзэж болох ТV хөтөлбөр шиг ярих вэ гэдэг бас аргач алж чадж байгаа юм. Үйлдэл хийснээр Тэгэж битэрч за ийм сэдвэр ярий. Тэгэл за хитгэд ярих юм. Хитгэд яа. Санда. Тэгэл орж ирэл бэлэхгүй бат. Тэгээд ярих юм цаанаасаа оруулах гэдэг. Тэгээд сонсох хүмүүс нь ч гэсэн цаанасаа нийцгээд хүмүүс тэр болсон зүйлийг өөрийнхөө туршлага дээр үндэслээд ярих сонирхолтой. Би бол тийм сонирхолтой байдаг. Тэгээд битэрийн подкаст турсан таалагдсан болоод subscribe дараарай. Тэгвэл дараагийн удаа дахиад харагдахгүй шүү дээ. Ингээд дараагийн удаа уулзлаа. Баярлалаа.